Physical Asia монголчуудаа жоох үзчих та. Уг нь маань нөхөртөөр хамт үзчихсэн. Тэгсэн чи утсан дуураад тэгээ утсан дуурснаа эсвэл байна гэх шиг болсон юм. Тэгэл шууд за окей гэж өрөөлгөө гүйтсэн. Ерөөсөө 1 секунд ч бодоогүй одоо. Тэгэл өрөөлөв. Тэгэхээр би за тэгэд яасан юм гэж аруулаа гинэ гэж өрөөлөв гүйс. Тэгээд өмнө надад тайлбарлсан болохоор тэгэл тоглож байгаа юм бэл. Гэтэ Монголд гарснаас хойш бүр ингээд эрэгтэй хүмүүс амар тоглолтог болсон санагдах юм надад. Нөхөр ерөөсөө ингэж тоглолтог байсан юм. Тэгс чи ингээд Монголцыг гарснаас хойш бүр ингээд маа нөхөр болон найзууд нь болон түүний бүх найзууд нь тоглолтог болсон. Гэтэ өөрсдөө одоо Монголцын шиг юм чанстай гэж дуудаа магтаа. Эсвэл зүгээр хөвчлөлтөй болохоор тоглоод юм лөө. Одоо ингээл амар орилдуулаа штэ ингээд дэмжиж байгаа нь. Одоо ингээл бүр ингээл орилоо ингээл чи монголчууд амар юм 50 юм дээ. Реакцэн дээр би бас Америкт нэр дотрыг амар гайхт хүссэн ингээл бүр ингээл орилоо бүр ингээл нүдэ юудүүлээ валешл ингээд өглөө. Валешлаад ингээд дэмждэг. Тим соёл монголчууд ер нь амар юм жоохон даруухан тэртэл дээрээ ер нь бол ингээд дэмжин. Гэхдээ яг энэ гадаадын орны хүмүүс бүр амар орилол амар дэмж чи монголчууд алгадчихсан. Шадруу байна тий. Бүр амар юм 50 байгаа даахгүй. Энэ Physical Asia ч нэг уг нь Physical 100 гэдэг зөвхөн солонгосчууд дундаа зохион байгуулагч гэсэн шүү дээ. Би тэрийг үзчихсэн. Тэгсэн тэрэн дээр нь ялагч нь ингээд амар туранхай нэг юм нарийнхан тийм залуу ялж байсан шүү дээ. Юу хийдэг байлаа тэр чинь нэг юм хатан авирдаг гэсэн үг болох юм. Би буруу санджиж магадгүй. Юу ч гэсэн юм айгүй авирдаг тим спорт хийдэг санагдаад байна. Тэгэл амар ингээд лаглаг биетэй ингээд янз бүрийн хүмүүс аж тэр дундаас ингээд хамгийн даруухан туранхай нь ялсан санагдаж байна. Одоо энэ чинь ингээл яг үндэ нэг 3 секундын юм болж байгаа хгүй юу? Ингээл барилтаал унаал 3 секунд. Тэрийг бүр ингээл суунжруулаад ингээл реакцийг гаргаал тий. Бүр ингээл эдитинг бүр ингээл удаашруулсан бүр яг юм жангумын кино үзэж байгаа юм шиг бүр юм К-драма үзэж байгаа юм шиг болоод байгаа хгүй шоуг. Ямар хөөрхөн алхаж ирд юм бэ? Орж ирд юм бэ манай монголчууд. Ямар хөөрхөн юм бэ? Тэгтээ монголчуудыг харуулахаар энэ орхон баярыг ямар их харуулт юм бэ? Тэгээ бусдуудын царайд ингээд зүүм хийж болтгоо юм. Ерөөсөө Монголын баг гингот л орхон баярын царай бүр ингээд зурагтаар дүүрэн. Энэ нөгөөтг нь ячаад л хөөрхөн юм аа бас. Хэцүү. Яг их улсын орнод төлөвлөж иймд орвол хэцүү. Тэгээ хэдүүлээ хоолоо хамт ичээд эмийн сан гарнаа заа. Гэхдээ манай монголчууд үнээр царайлаг юм а тий. Бүрийг ингээд дийлэгцийн царай бол байгаад байгаа байхгүй. Цогоо ийм хөрхөн торт авсан байсан. Тэгээ авсан шалтгаан амар хөрхөн өчтөр цаачин CEO орчоод би нэг надаа нэг гацтай ус аваад ирэх гэсэн чинь CEO гарч авсан. Тэгээд орж ирэхдээ энийг авсан байсан байхгүй. Тэгээ би энэ юу юм гэсэн чинь амар хөрхөн. Охин нь маргааш цэцэрлэгтээ явахаас өмнө идэг гэсэн. Би тэгэхээр ямар хөрхөн юм бэ. Нэрэл ингээд те лээ энийг ингээд цэцэрлэгт явахаас өмнө идвэл ямар хөөрхөн юм бэ. Ямар хөөрхөн юм боддог хөөрхөн хүн бэ гэж би бодсон. Тэгсэн чинь лээ идээгүй явсан бэлээ. Тэгэхээр одоо орой ээж нь иддэг тавилаа юм да. Тэр нэг ийм жижигхэн кейк цайтай бас гоё идэв шүү тий амсч үзье. Голын талх нь айгуу гоё чиглэг байна. Тэгээ крем нь айгуу гоё шинхэн. Хөөе бэж та энэ солонгосын багт нь байгаа залуу чинь миний краш мөн үү? Би чинь нэг краштай штэ. Би тэр краш хаанаас оллоо? Хаанаас олсон мартчих. Нэг гадраас олж исэн байхгүй нэг юм үзэж явж байгаад. Юу лээ? Physical 100-аас нэм болоо. Хөө энэ амар царайлаг энэ өөрхөн чинь юунаас би оллоо? Юу ч би хэр оргийн тийм солонгос залуучуудад нэг крашлдаг байхгүй. Миний ихэнх крашууд Suits-ийн Harvey Specter байна. Zoe Deschanel энэ тоглолдог тийм шүү чи юу лээ. Тэрний Schmidt
Амар хөөрхөн. Twilight-ийн Роберт Паттинсон байна. Энэ солонгосын багтуудын энэ залуу бүр амар хөөрхөн. Би бүр нэг хэсэг дагдаг байсан Instagram дээр. Тийм чи амар хөөрхөн гольф молф тоглодог. Тэр монголчуудыг гаргахаар л энэ орхон баярыг гаргаад байгаа байхгүй. Үгүй тэр энэ орхон баяр бол арай л их скрин тайм авч байна. Босны жоохон гаргамаар байна тий. Энэ торт ч амар гоё юм шиг. Энэ торт ч гоё амттай юм шиг. Илчим өнөдөр. Идэнгүү. Хэлхий мартцсан шүү. Гой Монгол торт биш үү? Чи ямар том авт юм. Баг дуусчихлаа. Хоёр албатай тал руу нөрчлөө. Би бүр амар жижиг жижиг нэ. Энэ амар гоё юм шүү дээ. Дуусах уу? Тэгээ дуус. Чамд авчих шүү дээ. Чамаа гоё мэдээс. Скорт ингээд олоо авчихаа. Хамтаа сууж авчихсан. Тийм. Надад өгч. Тэг чүүлсэн. За ингээд цогоо өрөөнөөс хайлт гарч ирээд дуусгачлаа. Тэгээ Discord дээр харуулаа ингээд суухаар яг бүүндөө хамтдаа ширээ төрөө суугаа юм ярьж байгаа юм шиг гоё гинэ. Айгуу гоё ингээд хоорондоо ингээд ярьсаар агаад ингээд уулзсан юм шиг дотн байдаг юм биш үү? Заавал ингээд цаг тоглоол уулзаал хоол идээд ингэж хангаа авчихгүй зүр шүн ингээд тоглоом гоё яриа л ингээд бийж байлс гоё юм шиг. Даанч ээжүүдэд тийм зав бараг байдгүй дээ. Манайхан би нэр ингээд шэл хийцээ яваад байгаа энэ ингээд сүүгийн ингээд тосоод авчдаг айгу амар юм байлээ. Би нөгөө ойр нүүрэн дээр зүү тавилаад байгаа байхгүй юу? Чи өнөөдрийн зүүн энэ чи жоохон хөвгөрчөж. Тэгээд яг зүү тавилахаар нөгөө нүүрэн дээр ингээд зүү тавихаар зарим цэг дээр нь ингээд зэг судсан хараач юм яг юм жоохон энэ тэнд ингээд жоохон хөрцөн нэг хэсэг явдаг. За усанд орчлоо манайхаа. Тэгээд би сая тайдад үсээ ууж байгаас энэ харуулад байсан. Би орой үед ашиглаж байгаа шампунь хуваалцъя гэж бодоод тэгээд энэ Tsubaki гэдэг юм Япон брэнд ашиглаж байгаа. Япон үс арчилгаа аягүй сайн гэж би сонсч ирсэн. Яг ингээд ямар шампунь хэрэглэхээ мэдэхгүй байжсэн чинь энэ Tsubaki гэдэг энэ альбесэр орж ирд юм билэ. Shiseido гэдэг брэнд үүдэн штэ. Тэрнийг гаргадаг Tsubaki гэдэг Японы номер 1 үс арчилгаа гэж явд юм билэ. Би болохоор юм Чернелийн өнгөтөө Hair Fall Care Bagts гэдэг энийг ашиглаж байгаа. Hair Fall Care гэхэр нөө ус сундалтын эсрэг. Тэгээд бас давхар гимцэн ус сэргэн. Таад юу миний үсийг жоохон мэдж байгаа шүү дээ. Жоохон урт, шулуун, тэгээд зөөлхөн юм ус ахгүй. Сүүлийн үед яг ингээд дээгүүрээ гайгүй мөртлөө доогоороо ингээд хуурайшаадсан. Тэг ямар ч шампунь ашиглаад яасан ч ингээд доотлын хуурайшлал нь зүгээр болохгүй үзүр хэсгээр айгүй хуурайшлалтай байсан. Тэгээд одоо би энэ Tsubaki-г ашиглаад юу нь бол нэг 2 сар бараг болох ч байгаа хгүй. Тэгсэн чинь миний ус айгүй гоё. Яг энэ гимцэн хэсэг нь ингээд сэргээд доотл нь хуурай биш болсон. Тэгээ би бүр ашгүй нэг зөв шампунь олоод хэрэглээд байгаа айгүй баяртай байгаа. 5 сартаагаас эхлээд ер нь жоохон усуунж эхэлдэж штэ. Одоо бол би 3 сартаа төрөөд 3 сар болж байна. Арай усуунж эхлэх байгаа хгүй, арай болоог байгаа. Гэхдээ тэрнээс нь өмнө одоо уналтаас нь өмнө би чадхаараа бас ингээ өрчлөн сэргийлэх ч юм уу, уналтыг нь багасгах тиймэрхүү арга хэмжээ аваад бас зөв бүтээгдэхүүнүүдээ сонгоод явахыг хичээж байгаа. Tsubaki гэдэг нөр камиле цэцэг юм байна л да. Тэгээ камиле цэцгийн ортолс найрлагатай. Тэгээ үсэнд гүн чигшил өгөөд. Тэгээ би бас ийм маскуудыг ашиглаж байгаа. Айгуу гоё нэртэй мэлээ.
Нэг гоё цэцэг шүү өнөртэй. Үсээ шампундаад ангижуулсан дараа араас нас маска түрхэд айгуу сайн гүн чигшил өгч байгаа. Яг одоо ингээд хатаагаагүй байгаа мөртлөө өөрөөрөө хатгаад ингээ айгуу хөөрхөн хөвсгөр хатаад нэг юм зунгаарлцсан биш нэг гоё юм усны спанд орцсон юм шиг цэвэрхэн мэдрэмж өгöd байгаа байхгүй юу. За тэгээд надад Тони Молигоос ийм хөөрхөн пакэж ирсэн баггүй юу. Тэгээд би бас энийг онгойлж үзээгээд тэгээд дотор нь айгүй олон хөөрхөн юм байхаар нь би бүр хайр хүрээд хэрглэж чадахгүй хайр хүрээд нэг мөсөн чалчаа влог дээр гоё хамтдаа задлмар санагтаад. Collagen peptide гинэ. Interesting. Ингээ гоошаа юм шүү дээ. Ингээ. Оо ямар гоё өнөрт юм бэ. За. Нэг юм баа мэн. Оо ямар том маск юм бэ надаа. Бүр миний нүүрнээс том маск байна гэдэг тоо. Brown mascara гинэ. Жохон бордоо өнгөтэй юм хөмсгөний. Mascara юм байна. Туршиж үзнэ. Би ерөөсөө юм ашиглаж үзэж байгаа. Миний юм бэд үс юм уу? Вау. За энэ болохоор юу юм бэ? Ямар айлгүй юм бэ? Бүр юм улбар шар өнгөтэй байх юм уу? Хэдүүлээ турч үзэх үү? За энэ яг нэг фанта уцсан юм шиг болгочлоо. Нэрэ би нэг юм санчлаа. Надад улбар шар өнгийн блаш амар тохирд юм билэ. Нүрээ бодуулжсан байхгүй юу? Нэг найзынхаа хуримд орох гээд улбар шар ингээд блаш тавьсан чинь бүр ингээд миний арсны өнгө үнэхээр гоё тохирчсэн. Би тэрнээс хойш би мэдсэн мөртлөө ерөөсөө улбар шар юм хацар авч чадахгүй байгаа байхгүй юу? Энийг тэрэндээ ашиглая гэж бодлоо. Энэ Тони Моли юм шинэ брэнд гаргасан гэсэн юм. Тэгтээ вау энийг хардаа. Water ampoule гинэ. Бараг шууд одоо хэрэглээд үзтээ юм лөө. Би юм усан бүтцтэй юм аягүй дуртай байхгүй юу? Оо. Цэвэрхэн гоё ус шиг, цэвэрхэн далаа шиг ч юм уу. Тэгж өндөрч. Арсан дээр аягүй гоё зөөлхөн. Тэгээ water ampoule гэсэн мөртлөө яа шууд хатаачгүй аягүй гоё юм юу болгож байна. Ийм. Нэр энийг сайн ингээ ашиглаад нэлээд удсан мөртлөө аягүй чигшэлтэй байна. Энэ нь болохоор юм чигшүүлдэг багц юм байна. Ер нь одоо чигшл аягүй эрэхтэй байгаа үлийн үйлрэлж байгаа болохоор би хумсаа будлаа. Йой түрнээс хойш ямар их юм хийгээ явчихва. Өвөл болохоор яадаг вэ гэхээр хумсаа амраадаг. Тэгээд хумсаа амраахтаа яадаг вэ гэхээр энгийн будгаар буддаг. За тэгээд миний буддаг болохоор энэ мини лакс гэдэг. Би нэг өөр Америкаас захиж авдаг байхгүй. Энэ Америкт миний ажилтдаг гэсэн хөрөнгө оруулалтын санд нэг портфолио буюу нэг хөрөнгө оруулсан компани мини лакс гэсэн компани байсан. Ийм хөөрхөн будагнуудтай хартаа so cute. Тэгээд энэ хөөрхнөөс гадна хамгийн гол нь веган будаг байхгүй. Тэгэхээр ямар ч юм хоргүй гэсэн үг. Айгүй эрүүл. Тэгээ энийг бараг ингээд будахаар улам хумс ингээд бат бүх болдог. Тэгээд хумсны гэмтэл айгүй сайн идэгдэг. За энэ бол бараг будаг гэхээсээ илүү бараг ийм дүү. Тэгсэн мөртлөө ийм хөөрхөн савлгаатай. Даад миний Бостонгийн влогуудыг үзчихсэн бол энийг харж байсан бах. Би миний лаксын салон дээр нь очиод ингээ гой бодуулаад явдаг байсан. За одоо эндээс аль өнгөөр нь бодох вэ? Та юу гэж бодож байна? Одоо болохоор би энэ өнгөөр бодсон маа. Prima Donna гэдэг нэртэй байна. Улаанаар бодож тийм илүү 11 сар гарсан юм чинь Big Poppy гэдэг нэртэй байна. Би бас эдний нөгөө нэг base нь Pure Strength гэдэг base нь айгуу сайн. Pure Shine гэдэг энэ топ нь айгуу гоё. Тэгээ ер нь бол ингээд энэ гурыг одоо будна гэсэн үг. Өвлийн үйлрэл бидний хумс айгүй бас хураашдаг. Тэгэхээр юм ямар нэгэн юм хумсны махны тосоо
ингээд үргэж аваад өмсний тойл болон өмсний махаа ингээд гоё сайн массажлаад чийгшүүлж өгдөг. Манай сүүлийн үед миний хувьд хамгийн том болсон мундаг хүний шинж чанар гэж юуг би үнэлж байгаа вэ гэвэл эрт унтдаг байх, нойроо сайн авдаг байх. Тэг өмнө нь болохоор би хүүхдүүдэд унтуулчаад айгүй тийм орой хүртэл сууж ажилладаг байсан. Эсвэл айгүй орой хүртэл кино мэнэ үзэл ингээд нэлээ ингээд шүнийг урт болгодог байсан унтах хүртэл. Сүүлийн үед бол 2 дахь хүүхдийн дараа бол үнэхээр тэгж чадахгүй байгаа. Тэр үе ард тоцорчээ гэдэг шиг. Тэгээд би одоо яадаг вэ гэхээр өнөөдөр бол Лея өвөө эмээгийн дэ хосон байхгүй юу? Жоохныг унтуулчаад та хэдтэй влог хийн гэдээ бас жоохон клиентийн жоох юм зам хийгээл санаа хачин яриад үзэж явсаар хөтөлж бас цаг жоох оройтчлоо. Цаг одоо 11:30 болж байна. Тэг би унтлаа. Бэби удахгүй сэрнэ. Бэби нэг 3-4 үед сэрэх учраас тэрнээс өмнө жоохон унтаад авъя. Тэг одоо би яаж ийнэ гэхээр ер нь хүүхдүүдтэйгээ зэрэгцээл 8-9 орлогоо ороод унтчихдаг болсон. Тэгэхээр өглөө алга үнэхээр гойс ирж байгаа хгүй. Ингээ шүний нойроо авцсан хүн чинь өглөө бүр ингээ маш гойс ирж байгаа. Маш эрт унтаад маш эрт сэрдэг хүмүүс чинь маш супер үнэхээр супер ур чадвартай тийм хүн байт юм л шүү. Эрт унтаад эрт сэрнэ гэдэг чинь 2 парттай. Би болохоор одоо эрт унтахын сурж байгаа. Эрт сэрэх нь бол дараагийн асуудал байгаа. За тийм манай нөхөр Counter Strike тоглосоор л харуулаад тэнд үзэлцээл ах шиг байна. Одоо 10 найзтайгаа тойроо сууж байгаа хүнийг одоо тэгээд орхи тий хэдүүлээ унтъя. За сайхан амраарай. Дараагийн жолч влогоор уулзлаа. Түр баяртай.